Арим төргийн хүмүүстэй ам нэвэл зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаад бид шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газрын дарга Бат Эрдэнэтэй уулзж ярилцж байна. Тэгэхээр засгийн газрын зүгээс ямар ч ихсэн одоо дулаан цахилгааны үнийг бол 7 сарын турш одоо хэрэглэгчдийн өмнөөс төлөхөр боллоо тийм үү? Тэгэхээр ямар ч ихсэн юмний үн нэмэгдэхгүй байна гэсэн ийм хордлох хүлээлт байна. Гэхдээ магадгүй одоо бизнес эрхлэгчид ямар нэгэн байдлаар хомсдол үүссэн ч гэдэг юм уу, ямар зүйл шалтгаанаар бас ингэдэг нэмээд байгаа тохиолдолд сүүлийн өдрүүдэд бас ажиглагдаад байгаа хгүй. Энэ дээр ер нь танай газар яаж анхаарч ажиллах гэж байна? Эхний хэлцэнд бол бүх нийтийн бэлэн байдлын зэрэгэл тогтоосон шүү дээ. Дараагаар нь бол өндөржүүлсэн бэлэн байдал. Дараагаар нь бол бүх нийтийн бэлэн байдал 2 оны дараа тогтоосон тийм. Одоо ингээд сар гарын хугацаа бол өнгөрчлөө. Энэ хугацаанд бол яг манайх хяналт шалгалтаар өнөөдөр хүртэл хугацаанд ажиллаж байгаа. Тэгсэн чинь бүх нийтийн бэлэн байдлын зэрэгэл шилжиж явах цаг хугацаан дээр нөгөө аймаг нэгдэлтэй хөлөрөө тогтоогоод хаачихсан тийм. Нөгөө талд Улаанбаатар хотод ингээд хаачихсан. Үүнээс болоод тодорхой хэмжээний нийлүүлэлтийн асуудлууд тухайд бол 1-2 хоног дор бол гарсан. Энд дээр хүртэл бид нар оролцох ийм тохиолдлууд бол гарсан л да. А тэгэхээр яг саний таны ярьж байгаа шиг жишээлх юм бол үнэхээр одоо бүр айхтар нэмэх гээд байвал тий. Эсвэл онцгой байдлын дэглэм одоо онц байдал зарлах хэмжээнд очих юм бол хумсдал бүр одоо дийлдэлэр хэмжээнд очих юм бол гэдэг үднээс бид нар шигсэн одоо яралтай бэлэн зэрэглэлт ажиллах үүрэгтэй байгууллага. Тэгэхээр бид нар бол өрсөлдөөний тухай хуулийн 13-3, 13-4 гэдэг хоёр залт байдаг. Тэр нь бол өрсөлдөөнийг хязгаарсан тооцохгүй гэдэг ийм залт байхгүй юу? А энэ утгаараа бид нар засгийн газарт үнийн дээд босгыг тогтоох гэдэг ийм саналаг бол хөргүүлчихсэн бэлэн байдалтай байгаа. А онц байдал зарлах, саяны миний нөгөө хэлдэг, үнэхээр хомсдол үүсэх гэдэг ийм онц байдлын асуудлууд үүсэх юм бол манахас бол засгийн газар урлаар оруулахад бэлэн материал нь очичихсан.